Сайн бацхан уу? Та бүхэндээ өнгөрсөн 6 дугаар цагт Diamond Technique юу болж байгаа гэсэн талаар танилцуулъя. За 5 сарын 31 болон 6 сарын 1-ний өдрүүдэд маань хүүхдийн эрхийг хамгаалах өдрөд зориулан 2 дахь жилдээ тэнц хойс арах хэмжээнд болж өнгөрсөн байгаа. Уг ивентэд маань 200 хүүхдийг үн төлбөрөөр оролцуулсан бөгөөд хамтарч ажилласан Rose Materials царайндаа баярлалаа. Тэгээ 6 сарын 8-ны өдөр маань Diamond Technique болон хөргөн дэлхийн төрийн бас байгууллагын үүсгэн байгуулагч Орон холбоо маань хамтран одонтой ээж оюунлаг ивентийг зохион байгуулсан байгаа. Уг ивентэд маань 500 ээж танхимаар 500 ээж онлайнаар оролцсон нийт 1000 ээжийг оролцуулсан байгаа. Ивент маань нийт 5 элдгэгч 6 хилцүүлгийн зочноос бүрдсэн бөгөөд ээжүүдэд маш үнцэнтэй мэдээллүүдийг өгсөн билээ. Олон ээжүүдийг гэрэлтүүлэхэд тусалсан хамтрагч байгууллагуудаа баярлалаа. 6 сарын 6-ны эхлэн манай Happy Summer хөтөлбөр эхэлсэн байгаа. Happy Summer хөтөлбөр маань 10 өдрийн хугацаанд үргэлжилдэг бөгөөд диск онцлогоо, хувийн нэгжлийн сургалтууд, хотын хөдөөгийн аялал, мөн сэтгэл зүйн бүлгийн зөвлөгөөтэйгээр онцлог. 6 дугаар сард Happy Summer хөтөлбөр 3 анги төгсгсөн байгаа. Тэгээ 6 дугаар сарын 15-ны өдөр маань мэдрэмжийн олцох өдөрлөг буюу өсвөр насныхан зориулсан сэтгэл зүйн бүлгийн зөвлөгөө болж өнгөрсөн байгаа. Мөн өдөр нь бүтэн жил үргэлжилсэн Open Mind хөтөлбөрийн төгсөлт болсон бөгөөд үргэлжлүүлэн Diamond Mind Technique болон оюунлаг өсвөрийн клубын танилцах өдөрлөг болж өнгөрчээ. Тэгээ 6 сарын 22-нд болохоор Хөвсгөл аймагт байгаа ээжүүдэд зориулан жаргалтын ээж оюунлаг ивэнтээ Eco Mami үзэсгэлэнт Амита төрийн мөс байгуулагчтай хамтран ээж нэг хүү өрсөлдөгд хүүхэд 100 хүү өрсөлдөнөрөнд зохион байгууллаа. 6 сарын 26-ны өдөр мэрэгчлэн амгалт нарыг зохион байгуулсан бөгөөд Happy Summer хөтөлбөрийн төгсөгчид маань өөрсдийн сурсан мэдсэн зүйлсээ бус хүүхдүүдтэйгээ хуваалцсан. Тэгээ одоо бүгдээрээ оюунлаг өсвөрийн клубд юу болж өнгөрсөн талаар танилцгаая. 6 сарын 19-нд AFT буюу контентын багаас Movie Night-ыг зохион байгуулсан байгаа. Харин энэ сарын 25-ны өдөр оюунлаг өсвөрийн клубийнхэн маань хөөрхөн зөвлөгөө төрийн бас байгууллага дээр очин хашаа цэвэрлэх, амьтадтай тоглох, хооллох, асрах, салхилуулах гэх мэт маш олон амьтдад хэрэгцээтэй зүйл хийсэн билээ. Мөн 6 сарын 27-ны өдөр оюунлаг өсвөрийн клубээс уламжлал болгон зохион байгуулдаг аним хэлэлцүүлэг байна. Attack on Titan анимаар хэлэлцүүлэг хийсэн билээ. За, Diamond Technique-тэй энэ 6 сард хамт байсанд баярлалаа.